Инженер Шапирийн 50 дугаар тусгай батальон, Ардын цэргийн төмөр царийн 58 дугаар тусгай батальон, Гүүр Усгалтын 30 дугаар тусгай батальоны байдааны тугийн дор ном хон зэрэгц зүдиш Огцуд уян болагч энэ өнөөс гал орш. Зэвсэг түвшний жанжин штаб үндэсний батлан хамгаалах их сургуулийн эрдэм шинжилгээний хүрээлэн инженерийн цэргийн холбоо төрийн бас байгууллагын хамтарсан зэвсэг түвшний инженерийн цэргийн түүхэн хөгжлийн чиг хандлага сэдвт эрдэм шинжилгээний хурлыг 2023-ны 11-р сарын 3-ны өдөр зохион байгууллаа. Хурлыг нээн зэвсэг түвшний жанжин штабын бодлого стратеги төлөвлөлтийн газрын дарга Хурандаа Ванчинхүү инженерийн цэргийн холбоо төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал Шин Зоригнаар үгэллээ. Инженерийн цэргийн цэрэг арганаар оршигчнод за тэгээд одоо зүний цагт дараагаар ажиллаж ирсэн бүх сайхны буянтай хүмүүсийн үр ашиг хүчин бас хүртэж бий бас нөлөөлөлтэй сайхны явдлыг бас талах штаб энэ бас өсчүнтгийа баярлалаа. Өнөөдөр инженерийн цэргийн холбоо төрийн бас байгууллага Батлан болон эрдэм шинжилгээний хүрээлэн зэвсэг түвшний жанжин штабын ажиллагааны удирдлагын газар хамтран энэхүү хурлыг зохион байгуулж байгаа нь инженерийн цэргийн үеийн анхан дайчид өнөөдөр албааж байгаа албаагчид сурж байгаа сонсогч эрдэмтэн судлаачид нь бас тодорхой хэмжээний одоо түүхэн материал ихмэл тохимол гаргахад судлагдсан материал болоход бас хэрэгцээтэй болох нэ. За нөгөө талаар Монгол Улсын зэвсэг түвшний инженерийн цэрэг түүхэн одоо онцагаа бас нэг дүгнээд үзэх, ол дамжилтаа нэг дүгнэх, тооцох, ирээдүйн хөгжлийн чиг хандлагаа тодорхойлох ийм одоо ашиг өгдөлтөө ийм одоо хурл болж байгаа зохион байгуулагдж байгаад хувь хүний хувьд бас баяртай байна. За бид одоо өгөр ажиллаа зогсохгүй энэ сарын 12 дугаар сарын 1-нд сүүлийн 2017-оос 2022 онууд эзэмшсэн Монгол Улсын зэвсэг түвшний инженерийн цэргийн хөгжил дэвшилд оруулсан шинэ зэвсэглэл техник, технологи, инновацийг одоо судлах зорилгоор бас онд практикийн баг хурал зохион байгуулахаар төлөвлөгдсөн байна. За ингээд өөрөөр хэлбэл инженерийн цэрэг түүхэн цаг хугацаагаар нэгтгэх эзэмшсэн технологи хөгжил дэвшлээ нэг тодорхойлох ийм одоо зорилготой үнэлж байна. Ингээд эрдэмтэн судлаач нартай инженерийн цэргийн үе ахмад ачтаа бүгдэнд нь одоо баяр хүргье. Та бүхэнд ажлын амжилт, амьдралын сайн сайхан хүсье өргөё. Үндсэн илтгэлийг зэвсэг түвшний жанжин штабын ажиллагааны удирдлагын газрын инженерийн дарга Хурандаа Ганхөлөг зэвсэг түвшний инженерийн цэргийн өнөөгийн байдал улсыг хөгжүүлэх бүтээн байгуулалт оролцуулсан ач холбогдол чиг хандлах сэдвээр зэвсэг түвшний инженерийн цэргийн үүсэл хөгжил эх орноо батлан хамгаалах сэдвээр батлан хамгаалахын эрдэм шинжилгээний хүрээлэнгийн технологи дамжуулалт инженерингийн төвийн эрдэм шинжилгээний ажилтан доктор профессор бэлтгэл Хурандаа мөнгө сайхан үндэсний батлан хамгаалахын их сургууль болон бусад оронд инженерийн мэргэжилтэн бэлтгэсэн туршлага сургамж хэрэгцээ шаардлага цэргийн нэгдсэн дээд сургуулийн инженер химийн техникийн дарга Хурандаа мөнхөд хавсралт илтгэлүүдийг ангийн зарагч нар илтгэн арга хэмжээг өндөрлүүллээ. Үндэсний батлан хамгаалахын их сургуулийн эрдэм институт